Хахир өвөлийг өнтэд авсан жаргалантын дээд маань урин хавар айлчлан ирлээ. Амьдрал өрөндгөөрөө өрнөсөн манай нутагт ийм нэгэн явдал болж билээ. Архинаас гаргасан чоно 3 100 голооц. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ард иргэдээ. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт зочид төлөөлөгчдөө. Та бүхэндээ хаврын энэ сайхан бэлэгт сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Мөнх тэнгэрийн дор мянга мянган хавар Монголын сайхан орон жил жил дэлгэр. Энэ хүлрэл ханхлахад хүний сэтгэл хангар өвсний ногоо соёорход морь мал тэнэгэрээ гэж их зохиолчийн дүрбэн мөрт яахын аргагүй санаанд орлоо. Хамрын самсаа шархирахгүй байхын арга алгаа. За, гуц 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 гуц. Солиотой шаа. Хавар болж байгаа юм байна даа. Хавраа гэж сонин ойлголж. Уйлах чинь шүү дээ. За, манайхаан тайван байцгаа, тайван байцгаа. Энэ хаврын энэ сайхан өдөр ингэж Жаргалант багийнхаа ард иргэд та бүхэнтэйгээ уулзаж хурлаа хийж байгаадаа би маш их баяртай байна. Хүлээн авна уу. Би нээрээ 4 жилдээ нэг даргыг нэг ийм гоё хувцастай нэг гурван цэцэн үгээр нээхийг харах юм. Бусд үед нь муу архич юм, муу хүүрээ гэдэг аа. Дандаа ийм байгаач. Тийм. Гоё сайхан үг хэлээ. Зүгээр л гол юм яриач. Тийм шүү дээ. За, тайван байцгаа, тайван байцгаа. Энэ жилийн энэ одоо хуралдаан бол маш их онцлогтой. Сонгуулийн өмнөх одоо ийм хуралдаан. Та бүхэн бол сонгуулаа бодолтой өгөөрэй гэж та бүхнээс бас хүсэж байна. Чи ер нь энэ 4 жил яг юу хийсэн юм? Тийш. 4 жил ер нь юу ч хийгээгүй шүү. Яг сонгуулийн жил болохоор одоо солиороод өлгөн хаалгаа нээлээ мээлээ гэж чи ер нь тэгж ярих юм бол энэ нутаг улсын Жаргалантын хөндийг алтны уурхай хүмүүс зарах гэсэн юм новш шүү энэ чи. Тийм шүү дээ. Ямар нүрээрээ энд сууж байгаа юм. Ер нь бол чи нүглээ л намжилж байгаа үстэй. Одоо засаг дарга миний бие одоо Жаргалантын хөндийг алт олборлох тусгай зөвшөөрлийг одоо олгосон нь үнэн. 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 А тэгэхдээ одоо би өөрөө энэ хавар одоо энэ зөвшөөрлийг цуцаллаа. Өөрийн биеэр цуцлахгүй хэн цуцлах юм? Чиний хийсэн лаг чи өөрөө л цуцлана мэдүү. Манай Жаргалантын хөндийд дахиж хэзээ ч алт олборлохгүй гэсэн үг. Тэгэхгүй яа тийм бэ? Чи өөрийнхөө хийсэн малгийг өөрөө зөвлөхгүй. Тийм шүү дээ. Тийм шүү. Анхнаасаа ер нь яах гэж өгсөн юм? Тийм шүү дээ. За, манайхан уучлаарай, уучлаарай. За, тэгэхээр одоо гол асуудалдаа оръё. Гол асуудалдаа оръё. Хурлаан дэгтэй, журамтай, дэгтэй, замбраатай одоо хийнэ шүү. За, та бүхэн надаас асуух зүйлээ гараа өргөж байгаад асуу. А би тэрэнд чинь маш зэгцтэй хариулна. За, асуух юм байна уу? За, би нэг юм асуучих. За. Одоо энэ сонгуультай болон одоо юм хувийн ийм нэг асуулт байна. Сонгуультай холбоотой ч байж магадгүй, холбоогүй ч байж магадгүй. Сонгуул руу оруулвал оруулчихна, оруулахгүй бол оруулахгүй байж болно. Юу асуух гэдэг юм? Би өөрөө асуух чи эсвэл миний өмнөөс асуух юм юу? Юу ч юм. Юу сүртэй хурдан хурдан асуу гэж. Асууна. Энийг юм чи яга ярьдаг ярьдаг гэдэг юм бэ? За, гол юмаа яриа. Миний бодож байгаа нарийн юмыг та нар мэдэхгүй. Сумын дэлгүүрийг 24 цаг гэчээд шөнө ерөөсөө 11 өнгөрөөгөөд хаачаад байна. Энийг 24 цаг ажиллуулдаг болгож өгөөч. Хүн амьтан зочид гийчид их ирэх юм аа. Шөнө ингээд юм хайж явах чинь аймар хэцүү байна. Энийг сонгуультай холбож болно, холбохгүй ч байсан болно. Зочин яаж гэж чи бас шүр шулга хоёр л ирдэг үсттэй чи. Энэ хоёр зочин биш юм уу? Чи энэ хоёрыг нохой гэж боддог юм биш тийм ийм муухай манай хүн. Муухай юм. За, тэгэхээр одоо манай багийн иргэн шүр болдоо 24 цаг дэлгүүр ажиллахгүй байна гэсэн одоо ийм гомдолтой ийм асуулт тавилаа. За, энэнд одоо багийн дарга миний би хариулъя. 24 цагаар дэлгүүр ажиллаж байгаа. 11 12 цагаа гэдэг чинь 23 24 цагаа гэсэн үг. Тэгэхээр тэнэг минь 24 цаг манай дэлгүүр ажиллаж байгаа. Аа, мөн сайхан тайлбарлаа. Танд баяр. За, би нэг улс төрийн чанартай юм асууя. Ха, улс төрийн гинэ. Ийм байна. Энэ хоёрын эхнэртэй хууль одоо хэзээ батлагдах гээд байна. Юу хуцаад байгаа юм чи?. сууж штэ. Аа нэгээч барахгүй гэмтэж. Дольж удахгүй бага хатантай болох нь даа. Тү тү муу яар. Ой, чи хоёр эхнэртэй хууль батлагдвал энийг нэг аваа яваатаарай. Гайш. Солиороо даа. Зайлуулж амрая чамайг. За. Огтлаа чи шүү. Хэдэн малаа ганцаараа өсгөх. Танай ах дүү нартай цуг идэх гэж хэцүү байна. Миний ах дүү нар яаж идсэн чи? Бай бай бай. Харин За оръё. За энэнд багийн дарга миний би хариулъя. Хоёр эхнэртэй хууль одоо мөддөө батлагдахгүй. За одоо асуулт байхгүй бол одоо дараагийнхаа асуудалд оръё. Болох уу? За за гараад ирээрэй. За. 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 Сайн байна уу? Сайн байна уу? За тэгэхээр ард иргэдээ энэ хүнийг таньж байна уу? Би шинэ хүн чи юм бэ? Шилээ ав та. Танихгүй байх нь аргагүй. За одоо таньж байна уу? Танихгүй байна уу? Тэнэгүүд минь тэнэгүүд минь. Энэ хүн чинь манай сумын, манай багийн урдаа барьдаг бүх үлэмж бадрах өсөн нэмэх сумын заан бүх зоригоо байна шүү дээ. Энэ чинь нөө ангичид маань үнэн үү? Ангийнхаа хүүхдийг танихгүй байгаа юм. Үү чи одоо часаг алдсан юм шиг яачаа вэ? Оо би яаж гайгүй юу? Үү нарийн цайм биш болцоо гэж. Ингэ сайн. За манай үлэмж бадрах сумын заан бүх зоригоо маань одоо 140 кг-тай 3 жил одоо явсан. А харин одоо эрүүл зөв хооллолтын дэглэм барьж байж одоо 140 кг-аас 2хан сарын хугацаанд 70 кг-ын жим буурсан байна. 70 кг тийм ээ. Ийм байх шүү дээ манайхаа. Үнэхээр гайхалтай. А энэ хит хиттэй одоохон тайлнаа. За нөгөө нэг хит хиттэй зүйлээ гаргаад. Нөгөө асуугаад байсан гайхамшиг чинь энэ шүү дээ. За энэ. Тэгэхээр одоо энэ гайхалтай ногоон цайг уунаа. Над шиг гуайлаг сайхан болъё. Эрүүл Монгол иргэн болъё гэж бодвол энэ гайхамшигтай сайхан эрүүл Монгол цайг ууна. Энэ чи гаж нөлөө мөлөө янз бүр юм болчих. Ямар ч гаж нөлөө байхгүй. Энэ өрдөө уугаад л юу ч нөлөөлөхгүй. Гайхамшигтай сайхан залуу улсын эрч хүчийг бүгдийг бэлэглэнэ. За энэ бол хэрэг. Бодит үр дүнгээ үзүүлсэн хүн бол одоо энэ зогсож байна. Энэ гайхалтай цай болвол дөрвөн ширхэг болж байж нэг курс болно. Тэгэхээр нэг ширхэг нь нэг хононы үр. Дөрвөн ширхэг нь нэг курс нь дөрвөн хоно гэсэн. Тэгэхээр манайхаа одоо авч ууж одоо энэ уух Авалгүй яа дөрвөн юм биш үү? Тий. Дөрвөн л юм биш үү чи гулуул махнаасаа дөрвийг өгчөөч тэ яаж чадбайгаа юм бэ чи? Хүш. Тэр нь биш үү? Хоёр дуранхай холгохын зовлон, хоёр тарган холбирохын зовлон, тарган туранхай таарахын жаргал болоод байгаа юм тэргүй. Тэгээ чи намайг тарган гээд байгаас тэ. Би тэгээд турмаар байна штэ чи тарган л гээд штэ. Тэгээд чамтай таарад чинь хаанч байгаа юм. Дөрвөн гулууцал юм биш үү тийм ээ? Юу балараад хаанаас тийм гулууц гаргаад байгаа юм. Үгүй чи зойроор дүүрэн гулууц байгаа үстэй. Байгаа ч юм уу хүн ч юм хэн мэдээ эсвэл чи тэр миний дөрвөн хон дээр голоо цохиодох юу сүртэй юм бэ чинь? Тэр миний малнаас хулгайлсан ах дүү нараас авахгүй юу? Чи юм болохоор яхаараа миний муу ах дүү нарыг ингэж муугаар хэлж байна. Дугуй. Долж авна өстэй. Авна өстэй. Чи бүр энэ байтугай малаар уусан шүү дээ. Өдийд манайх бол мянгат болцсон байгаа шүү. Хэнээс болж дампуурлаа. Танай хулгайч ах дүү нараас болж дампуурлаа. За чи боль. Чи юу юм бэ? Дөрөв Дөрөв бич. Бич. За. Нэгсэн. Гара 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 гара. Гайтай багч хай болцоо болоорой. Наад зай. Авъя авъя. Ёо, авъя авъя. Над намрын шиг болно. Юу гэсэн үг юм бэ? Оо мань мань битгий авах ямар үнэтэй юм бэ гулууц молооч гэж. Явцгаа явцгаа. Үүшээ бололтоо та нар одоо яах гэж хоорондоо хэвтдэг юм бэ? Яах яах. Энэ хүмүүс хэзээ ухаан сууна. Ямар ч эв нэгдэл байхгүй, коллектив байхгүй. Тэр яах вэ дарга? За. Миний дарга маш сайхан тайлбарлалаа шүү дээ. Тэгсэн үү? Тэ мундаг, мундаг ухуулагч. Нөө Цэнд багч юу болов? Цэнд багчнаас нөгөө цэнд багч баларсан байна. Яасан? Нөгөөх чинь бухын дооцоор хэрэглээд бүр ёстой 7 хоног сураар болсон биш. Шингээ алдаад бүр сүйд. Тэгж болохгүй, та сайн тайлбарлаж өгөөгүй. За, ямар ч гэсэн сайн тайлбарлуулж авъя заа юу. Би ч эндээс өмнө чинь талаар бас дутуу мэдээлэлтэй байгаад байна шүү дээ. Энэ ухаантай шүү. Та нар үнэмшилтэй хүн. За, яг ба. Гэхдээ одоо ингэн мэдэв. Хоёулаа энэ бизнесийг маш шударга одоо зарчимтай байлгахын тулд хоёулаа шударга ажиллана. За, одоо ингээд яг ингээд манай энэ одоо энэ ширхэгийн гол. Энэ ширхэгийн голын ердөөс яг уртаа талын хэсгийг танаах, хойдоо талын хэсгийг манайх. Ингэж авч иж хоёулаа одоо сүлжээгээ босгож пирамидын одоо бүтээнэ шүү дээ. Хойд тал арай л том доо. Хойд талын манайх авсан дээр байна. Манайх авчия. Гэхдээ би сая энэ багийн хурал дээр хоолойгоо сөөтөл тураах цай аваарай гэж орилсон шүү. Чи чи яасан өмжихгүй ирвэ. Би нэг бол боль гэхэд одоо энд болно шүү аа. Таныхаар болъё заа. Дараагийн газар очив. Ой, миний бүр юм. За. Байхгүй. Бас 3 4 юм уу? Тийм ээ. Аа, нэг болсон. Гац. За, дээрээс нь хос хатан ингээд дуусаа. 2 4 6 8 11. За, шүр яваад гэсэн. Ёо ёо. За, ингээд хоёр гулууз цайнаа. Яа. Ёо ёо. Улаанбаатар хотод махны үнэ 25-аас 30 мянган төгрөгт хүрч өссөн байна. Өнгөрсөн өвлийн зул болон өвөлжилт хүндэрсэнтэй холбоотой гэж махны худалдаачид ярьж байна. Энэ Махны үнэ тэнгэр татсан байгаа юм шүү. Одоо яг энэ үеэр л махаа аваач нуудаг хэрэгтэй. Манд ямар мал мах байгаа биш. Дөө пайд алга. Биш. Наа үзрээ бол. 30 авс хоёулаа явъя. Билээ. Хөш. Хоёул хаачих юм байв. ха үлээгээрэй. За. Чаж. Өө хүү, чи яагаад уйлах гээд байгаа юм уу? Аа? Яах ч Чи одоо юм сурч юм. Би тэр биш хот руу яваад 7 хоног ирнэ. Бүх гулуузаа зараад бурзайч ирнэ. Ирэнгүүтээ гурвалаа биш үү. Нохойн толгой гурав, ноёны толгой дөрөв харагдтал заа юу. А гол нь чи адуу малаасаа хараа байж аа. Зүгээр үү? Үгүй та бодлоо. Та жинхэнээс намайг орхиж явах гээд байгаа. Чулуун минь дээ. Ядаж чи нэг гурван ухтай хэдий чи нэг эр хүн манаа байж байсан дээр үстэй. Дандаа хүүхнүүд үлдлээ. Энэ жил зуд их байлаа. Хулгайчд их байна. Чи л харж байж явахгүй болохгүй шүү дээ найзаа. Би тэр удахгүй заяа гоё юм авчирна. За. Үй тэгээд бид хоёр бас нэг юм захъя. Хотод очиод тэр архи суу. Бар сауна тэр стриптиз бар маанд оров. За, тэр бар дэлгүүр рүү ороод тэр архины лангуу руу харваа тэр чинь бүр нэр ховсдоод л хоёрыг тэр архинд живүүлчих шүү. Хоёр архи уугаар ямар ил. Нэг архи амслаад бол тэгээд амьдрал чинь хөмрөөл явчихна. Тэр стриптиз бар битгий ороо. Бузрын юм. Энэ хүн хиймэл унаа шүү. Биш. Тэр бар чинь тэгэхэд хүүхнүүд нь чармаа шалтан байж тийм үү? Тэд биш бүр нүцгэн биш л дээ. Бандаачтайгаа. Тэгээд тэд нүц бандаачтайгаа хүр орхоо шиг ороод бүжиглээд бэлгүүс мэлгүүс аймар бүжиглэж ингэж ингээл бүжиглэж. Ногоо шиг цагаар аймар бүжиглэж. Тэр чинь залуучууд үзсэн. Тэгээ нөгөө бандаж чи 10,000 20,000 5,000 гэж бүгдийг чинь нөгөө бандаж чинь дүүрэл хийж байгаа байхгүй. Тэгээ дүүрсэн мөнгөө шууд аваад бандаажаа талиад нөгөө залуучуудын нүүр рүү шидэж. Тэнгууд нөгөө нэг төлөв бүх гарч ирээд нөгөө давсныхаа дараа бооцог татдаг та. Яг тэрнтэй адилхан бандаж шингээс алаа залуучууд. Тэр бандаж нь яа? Хүй юу яаж байгаа. Тэр бандажийг авсан залуу ёстой. Бөөн баяр. Нөгөө мо залуу чинь нөгөө хүүхэн чинь. Come on бабу, come on бабу гэж дагуулаад аваа явчих. <laughs> Хөөе, тэр бар нь тэр хотын хаах нуур байт юм. За цог юм. Чи энийг мэдж яах гэдэг юм. Чи өөрөө тэрэнд орж үзсэн юм уу? Би юу? Батаахан хэдэн хүүхдүүд харин надад ярьж өгсөн. Би тэгэл тэр зүгэлэхгүй шүү. Нүдэнд харагдлаа авлаа шүү аа. Дахиад хэлье. Хотод очиад архидаа суугаа хөөе сонсч. Харигдаа сууж байгаа согтоод унуулаа. Тэр хүүхнүүд хүүхдүүд тэр орооцолж байгаа тэднээс яста аймаар сэгсэрдэг гэсэн шүү. Дээлгүй, гутлгүй, хөөлөггүй, мөнгөгүй, уцгүй бүх юмгүй болоод зүгээр хотын нэг харанхуй гудамжинд тавлаа салдан болтлоо сэгсрүүлнэ шүү. Юу ч тавлаа шүү. Шалдан байсан чи яа. За тоглосон. За баяртай. За баяртай. Болгооч яваа. Ой. Бүх гулуузаа арчсан байна над хоёр чинь. Та муу хоёрт 100 гулуузаа өгж явуулж байгаа зүгээр сууж явах уу те? Ёстой нэг чонын хүзүүнд мах зүүгээд явуулсантай адил болох байлгүй. Чи болохоор хот яваад би болохоор хот явж болдгоо юм уу? Чи хот яваад эрэл ирсэн удаа байгаа юу? Хордлогонд ороод үхэж байгаа амьтан ирдэг өстэй чи. Энэ хараа. Гөлийчүүд чи яасан? Хот руу очоод дотроос аа хүүхэн шуухан гэ бодсон явж гинэ чи? Үгүй. Энэ чи гулуузаа аваач дараад амьдралаа өөдөн татсан байгаа юм. Чи юм уу амьдралаа өөдөн татах байх та. Чи өөрөө хотод очоод хүүхнүүдэд өөдөн татагдах байлгүй? Татагдсан яа тий. Дугаар. Ёо ёо. Та хоёр арай давраад байгаа юм шүү аа. Тийш. Тэр архинаас чи гарч байгаа. Хүний эрхэнд ноцтой халдж штэ. Бид тэр очих хотооч хүний эрхний байгууллагад хандан заяа энэ талаар. Чи хандаад үзэхгүй юу? Юу болж долоохыг чи харъя мэд үү? Хотод очоод архи утаанд нь угаатаж өгч дутаа юу новш минь чи. Руу шаардсан ч юм уу? Суу! Хөөш чи тэр явж алдсан адууныхаа араас явна мэд үү? Ойлгосноо? Тий. Давраад байгаараа. Бүр офшортойгоо мах руу ойртсон. Яа юм гүлэн. Ёо ёо. Боллоо. Энэ эхнэрүүдэд хэн хэлж вэ? Юу би хэлээгүй шүү. Хэлээгүй. Хөлдүү гулууз зөөмөр гэж дургүй өргөсөн үнэ хараамаар юм байна. Хүүтэн байх шүү. Та хоёр бол нээрээ олгоно гэж бол ёстой бүтэхгүй юм байна өө бүтэхгүй юм байна. Хөөе. Надад нэг юм санаа байна. Би нэг төлөвлөгөө зохиогоод би тэр төлөвлөгөөг би үлээд мэдээ. Тэгээ хэдүүлээ олгоё. Ямар машинаар явах вэ? Харин миний машинтай явчих уу? Хөөе, чиний машин бол хөөе. Хот олоогүй салаад унана шүү. Гайгүй гайгүй засвал дээр гарчих юм бол нисэн нөө. И за тэгвэл хөөе. Энийг хэн ч амлаж болохгүй шүү мэдэв үү? Галаа унцгаа явъя. Эс. Миний гар хөлдсөн юм шиг байна та. Өө хөөрхөн гар чинь нэгэн чамайг хаячихсан юм байна. Минийх ч ялгаагүй. Хоёр хөл манай хаана явж байгаа юм бүүм бэ? Хамаг түлшээ аварлаа. Хөл ядар маань суучлаа. Бид нар ч осож хүн тодорхой юм л та. Яа ямар халуун байна. Би халууцсан. Чи цас масаар би арчих хэрэгтэй шүү. Хөөе Одоо Би шүү дээ. Ой шүү дээ. Шүү дээ. Шүү. Шүү дээ. Хөшүүрээ. Цайл. Миний муу найз. Амьд ахуй насанд мундаг сайн найз байсан юм даа. Би сайн дөрвөлээ явчих юм даа. Миний найз азтай юм уу? Одоо ингээд хааштай дээд тэнгэр дээр дэвшсэн юм чинь дээл гутлаар явах уу? Найз нь дээл гутлыг хавь. Шулгаа. Чамайг явчих. Уучлаарай найзаа. Баярлалаа машин сараа минь ээ. Аа! Үхээгүй байсан юм уу? Та хоёроос төрүүлж үхэн л гэж лав байхгүй шүү. Хоёроо ямар ч байсан үхэх нь гарцаагүй боллоо. Тэгэл. Найз нь гэрээс л бичнэ. Ой. Би ч гэсэн нүглээ наминчлаа. Биш гэрээслэхэд И үсэг ордоггүй, Э үсэг ордоггүй. Бас манай ах дүү хамаатан садан үр удам минь харна шүү дээ. Аа минь ах минь ямар алдаагүй ичдэг байсан юм бэ гэд ямар үсэг орох уу? И юм болов. Гэрээслэл биш ээ. Э орно. Гэрээслэл. Аа за. Хөөе. Одоо хааштай үхэхээс хойш бүхнээ хэлье. Тэгээ тэгдэг. Ширээ. Нүд намар чи нөгөө нэг сүвэгүүгээ хайгаад олохгүй байсан шүү дээ. Тий. Тэгээ сүүлд чи манайд нэг зөөлхөн хүмүүс гтайдсан шүү дээ. Тэгсэн танаас гоё таргаад дугаргачихсан байсан. Тэр чинь танайгүй шүү дээ. Тийм үү? Би бол үнэнээ л хэлж шүү, би нэр хамаагүй. За яг нүглээ намжилж байгаа юм чи би чамайг уучлаа. Чи ч гэсэн намайг уучлаарай. Чи нөгөө нэг тарлан хайнаг хааш игнод нэг наагаад ирсэн шүү дээ. Хоёулаа цуг хайсан шүү дээ. Тэг чи би тэр хайнгаар чинь тогоогоо туслаа идсэн байсан. Намайг уучлаарай. Хаяага хатардаг хоёр хулгайч үгүй арай. Тэгэхдээ чи үхэр адуу хоёр чи үнэн тусдаа чи надад өртөл хоцорч байгаа юм биш үү? За уучлж чажтэй нүглээ намжилж байгаа чинь. Нээрээ. Хэдүүлээ дээд тэнгэрт очиод там диваажин хоёр дээр очиж дэнсэн дээр зогсохоос хойш би бас нэг юм хэлье. Нэг нүглээ намчлаа. Ширээ. Яава. Танад охин дүү чи байж штэ. За сурмаа юу? Сурмаа. Тэр идсэн үү? Юу идээгүй. Тэрний нөгөө нэг дэлтний шав чинь миний хүүхэд байхгүй. Яг нүглээ л нэмжилж байгаа юм чи би уучлаа. Энэ аймар том юм биш үү тий? А тий бас нэг юм байна. Шүрээ. Аа. Танай дүү отгоо байж охин дүү чинь. Тэрний нөгөө нэг дэлтэн болч бас миний хүүхдээ. Оо тийм ах. Аа нэг шударга сонин ярьдаг хүүхэд байсан. 3 нас хүрч хэлд орсон. Чи бүр бүгдийг Ширээ. Танай эхнэр должин биш дээ. Аа чи юу? Тий. Тэрнээс би 21 жилээр одоо ол өгөөг байгаа чамаас нууцаар данс тооцоо шүү. Яг нүглээ нэмжилж байгаа юм чи би уучлаа. Гэрээслэл гоё халууцаад байна уу? Аймар халууцаад. Би халууцлаа. Махны үн ямар үнэтэй юм? Сэргэж байгаа юм шиг. Тийм ч угаас энэ шаардлагагүй байхгүй. Та нар хөдөөнийх нь болохоор энэ худлаа зайлж аваад арш. Би тамд байна уу? Би тамд очихсонгүй. Би зэважинд байна. Эгэ. Энд энэ хоёр ирээл юм аа өвчтэй юм. Ухаан сан нь орж гараад. Орж Арш. Сайн байна уу? Сайн байна. Саяны. Чи ямар эм бэ? Эм биш ээ, архи өгсөн юм аа. Над эмнээс ахиад явуулаач. Хулгайд ямар гоё орж. Энэ гар хүрхэнд овоо бүлээсчиж. Яана осгож үхлээ. Бид хоёр таараагүй бол та гурав зүгээр үдээд бол үхдэл. Би таныг нэг хага нэгтээ харсан юм шиг байх юм. Харсан. За баярлагтай. Бахархагтай. Хар дархадан улаан сахиост халзан овгон дөөжээ гэж хүн байна. Амиат нь аварлаа биш. Хийгэл. Дөөжээ. Дүүжин daажин гэнэ. Дүүжээ. Яг минь ямар ажтай баянтай хүмүүс. Биш та гурав ийм эзгүйхээр ийм муу машинтай хаа хүрэх гэж байгаа. Харин тийм ээ, гурван муу мөнгө гэмтэн. Би бол энэ нутгийн хүн байгаа танилцсан эхлээд намайг Баяраа гэдэг гоч маань шир. Намайг Болдоо гоч шүр. Ой. Шолох шуура. Шуура. Цаг хатуурхаас өмнө хэдэн мөнгө хөгшөөнд хийсэн. Тэгээ хотоо очиж зарах гэдэг 100 гулууцтай явчих. 100 гулууцаа. Одоо машинд өгөхгүй болох. Явахгүй яаж явах юм? Одоо зам бол аймаар. Нүүр нүдгүй шуурж байна. Гэхдээ та гурав ч ерөөсөө ингэж одоо энэ машин чинь бол дээш өгсөхгүй. Уруудуудаа хаячихсан юм байна шүү дээ. Дээш бол явахгүй те. Гарахгүй. Эгэ. Игсэ. Энэ гурвын машинаа чирээд явбал яадаг бол. Чиний портер чи эвдэрдэг юм байгаа үстэй. Тэгээ энэ гурвынхаа жинг хар. Аа бүтэхгүй. Дийлэнх юм байна. Яах вэ? Яах вэ? Ингээ орхио явчлалтай юм шиг. Тэгэхээр хүн чанар зулгаах яах вэ? 100 гулуузыг өөрсдийнхөө машин дээр ачих уу? Багтаггүй биш. Миний 50 гулууз байна. Танай давс хужир байна. Гэхдээ тэр давс хужир ерөөсөө орхиё. Юухгүй тэр ямар амнаас нэг биш тийм ээ? Муудах юм биш. Та гурав яг хүн чанар гаргаад явах зарвал зарж юм мэдүү. Энэ гурав зарна ч гэж байхгүй. Зарах зарахгүй байсан ч яах вэ хөөрхий. Ерөөсөө ингээ ийм санаа байна. Та гурвын 100 гулуузыг бид хоёр ачиж аваад хотын хамгийн наадлын одоо ченжид өгөөд тэгээд буцахдаа үлдэгдэл мөнгө чи өгье. А одоо урьдчилгаа өгч яаж энэ гурвыг одоо ингээд үлдээгээ явах вэ? Үнэ ёо. Тэгээ. Уйнаа нэмээ яасан сүүших сэтгэлтэй сайхан хүн бэ таж. Тэгээ л та хөөе. шүү дээ тий. Тэгээ. Тэгээ нээрээ сайхан сэтгэлтэй хүн. Эх чинь бол одоо Та гурав нь харагтай энэ. Манай игээ ёо. Хүн ийм хүн олдоггүй биш. Олдохгүй. Одоо цагт бол хүн чанар бол бүр байхгүй. Хүний хүмүүс бол одоо бүр устаж алга болсон шүү дээ. Ямар азаар бид хоёр та гурвыг олж харваа. Тэгээ тэрүүгээр явж байгаа машин тэрэг чинь ерөөсөө та хэдийг ерөөсөө олж харахгүй. Бид хоёр л олж харж байгаа шүү дээ. Тэг болж байна болж байна. Тэгээ л та. Тэг болж байна уу? Одоо цагт ингэх хүн байхгүй шүү дээ. Сайн болоорой. Болж болж. За тэгвэл та гурав гурвуулаа зөвшөөрсөн үү? Тэр давс учраа бод. А? Бус. Та жоох өндөө. Мэдээ тэр машинаас нэг архи аваад ир. Ахиад нэг ёо. Тий, тэгэхгүй бол энэ чинь бүр сайн гисгэж авахгүй энэ гурав чинь бүр Архи байгаа юм уу? Байгаа. Одоо сайн гисэж ав. За тэг. За тэгвэл юу яах нь вэ? Амаад. Энэ одоо юу вэ? Манай дархадад ям хүнд хоосон хундага гэдэг юм шиг дээ. Дууран заавлын мөнгө үгээ бол мөнгөө бол шүдийн зэж юм бол заавлын барьж өгдөг жамбалах юм ой. Үгүй сайхан тийм ээ. За энэ хороо одоо эргэж ирсний төлөө юу. За та хоёрт үнэхээр их баярлалаа. Алтан амийг нь аварлаа шүү дээ. Баярлахаас яа дээ? Энэ бас хүгийн хүлддэг хүн байлээ шүү. Хэн бэ? Чи. Хүн хүлдэхийнхээ өмнө хамаг хувцаа тайлдаг гэж үнэн юм бэ? Тэгдэг гэвэ. Чи шарбаа шалт энэ эзгүүхээр. Ямар муухай хүн харахад эвгүй би хаатай байлаа би хаатай. Оо сэжгээ, оо сэжиг. Амаад. Яаваа. Яа энэ хүзүү яач вэ? Эвгүй дараад унтчих хүлдчих энэ ёо гисэг өмлөө. Тэгэхгүй яа дээ? Чи ч ямар муухай лагс хүлддэг бэ? Гэхдээ энэ юм чи тэр тороосоор хүзүүгээр нь орж иж портороор чирж оруулж ирсэн чам. Порторороо. Тий. Хүзүүгээр үү? Тий. Өө тийм байх уу энэ яаж боож ухчих вэ нараа. Энэ тэр айлтын хүн дээр байва. Портер маань хийргээд явгүй байлаа. Ёстой том ханыгын шар шиг юм хэвтэж байдаг юм. Яа. Араагаа хүндрүүлээд байхад л хий эргээд байгаа штэ. Аа. Чи харин ихээ эвтэйхэн маягийн хүлддэг байх ч юу чи. Яаж? Өөрийгөө битүү тасаар хуучсан тий? За яаж ямар азаар хамрынхаа нэг жижигхэн хүзүүрийг гаргасан юм. Тэгээд бол дуус өдөөд бол тэнгэрт. Миний дүү чинь харин их сайн гярхай тулдаа чамайг олж харсан шүү. Амийг минь аварсан буян тунгуудаа гялайлаа. Миний дүүд баярлалаа. За, баярлалаа. Оо, нээрээ нэг. Аа нэг хөгэ юм бэ. Аа, тий. Гэрээслэл. Миний хойноос бүтэн жил ном хуруулаарай. Бүх мал гэрийг минь ганданд өгөөрэй. Амьд улс та нар аргаа олноо, алцахгүй. Энэ хэнийх вэ? Энэ хэнийх вэ? Ногоо ногоо зөөлөөс өгч. Я балиарай би чи. Үр хүүхдэдээ малаа үлдээхгүй бүгдийг ганданд өгөөрэй гэсэн байгаа. Тэгсэн мөртлөө өөртөө бас ном уншуулна. Бүтэн жил ном уншуулна. Амьд хүмүүс аргатай тэгээд мал өрсөн шүү дээ. Энийг хэрэг хэрэггүй амардаг байсан шүү дээ. Арай буянт малын шим хаачих. Эгэ. Энэ гурвыг харсан маань шүлэг орж ирэв. Авсоо. Тэг. Тэгэж. Хөхмөнгөн тэнгэрэн дор хүнээг тэтгэх гэж төрсөн. Хөлдөж осгосон амагтан хөвсгөлэн брэндэр гиснэлээ шүү. Баг баг баг. Чи одоо машин барь. Машин маань явсаа эгэ. Яв яв. Энийг аваад үлдээ. За. За хэртгэн суурин газар бараад ир шүү мэдэв үү? За баярлалаа. За хөдлөө гэж. За бид хоёр нэг удахгүй. За яваарай. 100 дээр 50 гэж чинь. Хөөх хувьдаа хөөхөн кош авчихлаа. Яаж чадах юм бэ? Яаж яваад байгаа юм бэ? Зам амаа харалтаа. Тийм айлтай хүн хаана вэ? Чи машин дотор 150 гудамж байгаа юм зү. Чи биднийх Ойлгоо. Тэр тэн өнөө гурван ахынх үдтэй. Тэр гурван бөгс мөнгийг яах гээ. Ямар гурван юм яриад байгаа? Осгож өгөх гэжсэн гурав уу? Аа. Хэн амь аварсан? Эгэ. Тэгээд би харин 105 гулуузаар аврах байсан, харин ч 5 гулуузаар дутуу аварч. Тэгээ яасан? Урьдчилгаа өгсөн. Пүү! Би хомболцсон биш үү? Яах гэвэ авч хуучраагүй. Аа, болготой. Ямар айлтай муухай хүний мөсгөө юм та. Одоо ер нь ямар юмны хүний мөс гэж байдیں۔ Гол мөрөнд л мөс гэж байгаа. Одоо өрөнд дулаан болж байна. Мөс хайлна. Танай энэ муухай шумлаг удсан маань нэг шүлэг орж ирэв. За. Хүүхнээ адаан шунал, хүнээ мөсгүй хогоон шунал, эцэс төгсгөлгүй таны шунал, эзнээ чөтгөр болгох айлтай шунал гэж. Сүртэй уншчих шүү. Төгсгөлээ засчих. Хүүхнээ чи шунал нь эзнийгээ тэрбумтан болгодог шуналаа гэд. Эгэ. Мөнгөө өгсөн дээр болох. Чи мэддэг юм уу? А? Би мэд үү? Дугаа өгөнд ороод яв. Йоо ёо. Ээ ёо ёо. Ингэж нэг нутагтай их гэж. Хөш хоёраа. За сонсч. Нөгөө нэг 100 гулуу зав штэ. За хүнд өгч явуулсан гэдгээ ёстой хэнд ч хэлж болохгүй шүү мэдэв үү? Яг ч. Үлдэгдэл мөнгө 90 хэтлээс та нэр загас шиг чимээгүй биш мэдэв үү? Хэнд ч хэлэхгүй штэ. За. За хангаал. За би баярлалаа. За би явлаа. Чи амьд уу? Хаачаад ирж байгаа? Хаана байсан? Чи хаана хоносон юм? Яаж байгаа? Болж байгаа юм уу? Чи наашаа хар даа. Чи архи уусан юм уу? Үгүй ч шиг. Чи архи уусан юм биш үү? А? Чи ямар муухай юм бэ? Айл гэрийн өрхийн тэргүүн байж ич. Тэгтэл би энэ хар шуурганд хэдэн малаа золтоол тавиад тууцсангүй заа юу? Арай гэж л би тогтоож авлаа. Гэтэл өөрийгөө зугаацуулж хар усаа гудалж яваад ирсэн байж чи. Чи ямар муухай юм бэ хөөе? А? Чи ар гэртээ яаж ийж ийн гэж санаа зовох сэтгэл байна уу чамд? Өөдгүй навш. Yes шүрээ. Ана. Махаа за. Махаа. Та сайхан махаа. Өнөр нүхшөө. Өнөр нүх. Махаа. Тэхэн хүчир дулаасан төмснээ улаан цэцэгэлсэн хоньноо гулууз байна. Махаа. А тэгж та орилдоо. Энэ миний хэл ямаг ойлгохгүй байгаа юм шиг. Махаа аваарай, махаа аваарай, махаа аваарай. Сайхан тарган мах байна шүү. Хоньны сайхан тарган мах байна. Мах аваарай. Чанга орлоод. Та сайхан махаа наа. Махаа аваарай. Аа сайн байна. Сайн байна. Сайхан тарган мах байна. Чи даргад хүн байна те? Тийм байна. Миний нутгийн аялга намайг тэндээ сая дуудлаа. Манай нутгийн хүн чи мөн болов үзээгүй л зүс царай байна да. Би чинь хоймор нутгийн даргатын хотод 9 үеэрээ амьдарсан хүн байна. Хинээ тайхан байна. Олон арайгаар манан талвай ямарлага шимэтэрлээ хай. 어, 찔리찌 많아 차 ямар чамар хая. Мөн баяртай. За сайн байна. За яагаад? Яа уйлаад байгаа. Аа? Би нутгаасаа гараад утсан. Халхажсан хүн байна. Дархад аялга сонссон ямар гоё. Нутгийн хүн хасаг гоё байна. Та хоёр өнөөдөр сайхан байна. Ийм гоё зөөлөн сэтгэлтэй байдаг юм бэ. Я та махаа унаа. Авна. Наадах чи авна. Би бүгдийг нь авна. Гэхдээ бүр энэ гадуур зарж байгаа хүнээс килограмм тутам дээр би мянган төгрөг илүү авна. Бүгдийг нь авна. Би яах вэ? Манай нутгийн хүн яалч юм байна. Дархад цус үнэртэж байна. Дархад цус үнэртэх яах вэ? Хонц үнэртээд байна. Би найдвартай мөнгийг авч ижил махаа өгнө шүү мэдүү. Тгийг л хийх моо моо юм бодолоогаад хүнээ мөнгө өөр юм авна тэр там нэг муу яраа юм бодож байгаа юм. За найдвартай. Хүн итгээд. За бүгдийг авах юм уу? Бүгдийг цусам нь хайчихвдээ аа. Дархад гэж зүрх нь цохилоод байна. За мөнгө чи яг бэлэн юм уу? Бэлэн. Манай хойшоо манай гараж дээр авчиж ичих мэд үү? Тэгээд манай хардаа ийм гоё байд юм биш үү? Хараа мянган төгрөг арай л буцааж байгаа биш ээ. Мөнгөө яг баруун зүүнээрээ солилцсон шүү. Яг дандаа моо моо юм бодож байдгаа та хоёртой. Тэгээ би арай ихэнх зарлаа биш ээ. Тэгсэн тэгсэн. За яв. Хаана? Суугтаа би зарлаа биш ээ би бидэн. Ийшээ явъя хэдүүлээ. Алаа. За яг бат найдвартай биз. Найдвартай аав минь хэлдэг байсан. Хүний нутагт ах нар дүү нартайгаа таарахдаа дэмтэй тустай яваарэ гэж аа. Түлхүүр, ой, түлхүүр нав. За та хоёр чинь хот орж ирсэн хүн байна даа. Эцгээ ууцгаа нариг цэг мөнгөнд асуудалгүй заа юу. Маргааш ороод ир манай нягтлан хүрээд ир заа юу. За яг маргааш үз. Яа цус нь хайчих байна. Тэгээд манай дархад одоо ийм гоё байд юм биш ээ. За хэдэн доллар гарч. Маш шүү дээ. Хана. Яасан. Би нэг гоё юм бодоол, төсөөлөөд, мөрөөдөөл байж илаа л да. За ямар юм? Гоё. Ойрд ингэж ханыхаа хавиргатай цовинг идээгүй юм байна шүү. Харин тэгж одоо л чамдаа хэлнэ шүү дээ. Мөрөдөгч байхтай. Мөрөөдөл бас биелдэг шүү дээ. Тийм үстэй. Тийм шүү дээ. Миний хань шүү дээ. Өдөржин ажиллаа хийгээд ядраал орондоо ороод миний хань унтах гал. Ингээл орондоо орсон сарны гэрэл. Тооноор туссан сарны гэрэл би чиний өмнө зогсож байна. За. Алгуурхнаар миний гар ингэж яваа. Дээлээ тавилаа. Бүсээ тавилаа. Эргүүллээ. Нэ чам руу шидлээ. Ой. Тэгэл чи ингээл нүүрнээсээ дээл аваад ингээл харсан чинь би чиний өмнө наймын тоо шиг биетэй. Гоё шүү дээ. Янз ээ. Янз янз. Өнөөрөө гэх юм уу? Салтай байх юм чи. Ёо. Үгүй ээ, өнөөдөр гэхээр болохгүй байна. Одоо би чи наймын тоо шиг биш, тэгийн тоо шиг биетэй байгаа юм чи. За яа тийм ямар хамаатай. Тийм наймын тоо шиг болохын тулд дөрвөн гол өгч. Мм. Ямар вэ? Янзын. Сайхан юм сайхан миний болох юм чинь сайхан залуу байгаа шүү дээ. Энэ шүлэн үү? Шүлэн. Мм. Сайн дээр миний. Ханаа. Нэг юм 30. Мм. Хандаа нэг дөрвөн гулууц өгч гэдэг. Тэгэл сарын дотор 70 ил хасдаг гэсэн шүү дээ. Солиороо тий. Юус юм? Одоо энэ гадаах хэдэн малдар чи наар биеэр тоглоод дууслаа. А? Намар яасан? Хөмсөг шивүүлмээр байна гэх чинь би үхэр хонь өгсөн. Шивүүлсэн хөмсгөө арилгуулмаар байна гэх ахиад үхэр хонь өгсөн. Одоо болно мэдэв. А? Үш тарган турга таарахын жаргал гээд би чамд айл дээр хэлээд ирсэн. А? Ерөө энэ хотод махны өмнө ямар үнэтэй байгааг мэдэж юм чи. Тэнгэр тавцсан байна. Одоо энэ зогсоод ихэд. Явч аа. Яг тэ саяны нөгөө багийн хурал дээр хэлсэн эко ногоон тураах цаг авъя л та. Тэгэхэд нэг цовь мовь хийж долгионод байсан юм те. Үгүй чи дээр эрүүл мэндэд хэрэгтэй шүү дээ. Танай ах дүү нар яг ийм худаа залтай хулгайч. Тийм юм байхгүй за. Хөөй! Юм шүү дээ. Болон л үз. Миний дүү. Чи хараа. Энэ Улаанбаатар хот өдрөөс өдөрт цэцэглэн мандаж байна. Гэтэ байшин барилга нь хар даа. Хичнээн өндөр. Миний дүү. Би чинь чамд баярлж явдаг шүү. Чи бол энерги сайтай хүн. Би өөрөө ч бас асар их энергитэй хүн. Би хаана явна? Энерги цацрал. Эгээгийн сайтай савнаа. Миний дүү бид хоёрын энерги яг гоё тохирж байгаа байхгүй. Ингээ таны энерги бол нар юм, миний энерги бол сар юм. Яа, ерөөсөө. Ойлгой. За. Агуу ялалт. Аа, гэгээ минь. За. Миний дүү энийг хараад чам сэтгэлд чинь юу бууж байна? Шүлэг бууж байна нэгэ. Зөв. Одоо унш. Уншсоо. Миний дүү чинь агуу их авьяастай хүн одоо энэ хөшөөний доор шүлгээ уншиж үү дээ. За унш. Тийм. Агуу ялалт юм. Тий. Ялалт. Аа, базара. Аа. Халах хвэн ерэн баатар тэржээ. Халах хвэнд ерэн баатар нойрсчээ. Игэ. Нутгаангаа төлөө дайнаад эх орныхоо төлөө эрен баатар нойрсон байна. Хөрсөндөө хөөрхийдээ чаа эрен баатар нойрсоод. Нийтүү. Босоо. Бостой хөш. За амар гэрээ. Энэ юу юм, таны хамааралтай юм уу? Энэ юу? Энэ яхаар миний хамааралтай юм бэ? Би яриа гайхал явж шин. Энэ гудамжинд яагаад тэгээд энэ залуу хүн ингээд би энэ муудаад гэмтэж байгаа юм уу? Эсвэл ингээд согтуу өвдөж байгаа юм уу? Мэдэхгүй шүү дээ би. Би надад ерөөсөө хамаагүй шүү дээ. За, хой. Ах хүү. Сэр. Хүй. Сэр. За, босоод. Эренбаатар нойрсжээ. За, энд ингэж унтахгүй хой. Оо, Хоёулаа арай өөр газар очиж унтнаа. Тэгээ аач. Игээ мэгээ чи байхгүй яв. Тэгээ. Яваад та чи яах вэ? Тэгээ минь аач. Зүгээр яваад та чи. Би хот мэдэхгүй. Тэгээ минь. Яах гээд байгаа юм? Төлөвлөгөөгөө бүгднийг цаасан дээр буулгаад маргааш надад танилцуулчих. За, ойлголоо. Энэ шөнө унтуулахгүй уянгалаад байсан яруу найрагч чинь хаана? Гараад ир. Ийш зогсож байна. За, намайг дагая. Хараалаа ах нам нь нутгийн эр юм биш ээ. Гоё гоё. Дархан ирээч. Нам аялалаа зүгээр зүгээр аваач яаш. Ирээд нь харсан. Нэг шүлэг санаанд орлоо. За. Нутгаанган ахтан таарад гулаазан үнтэй өглөө. Нутгаан цагдаа эртээ таарад дотроо засаж чадлаа гэж. Бүр хай. Аяал. Вэри. Нутгаан эр нэг зон гараан байвал гээд. 100 гаруй я 100 гаруй байgal да угамчиг. Эхлээд ус уучих мэдээж. Аа баяа. Ус гэдэгт ийм гоё айлтай амттай юм тэр байдаг юм байна. Хатал өгөх гэж явсан юм биш ээ. За. Ингээд явж байгаа. За, энэ хоёрын аль нэгийг сонгод тайлаа. Энэ нэг ирээ тан. Энэ хэрэггүй. Монголын үхрийн сөөл шиг юм байна. Тэр энэ хара. Энэ дээр хар гоё. Ялаархаж байгаад игаал Монгол үхэр ингэж байдаг гэсэн. Энэ дэми. Монголын сөөл шиг я. Аа. За, тэгвэл энийг ийш шаачих. За, энэ ямар юм бэ хар даа. Үзэхээч. Энэ хоёр нэг Тоон зохиолууж. Цахилгаан бороохоо гэдэг юм уу? Цахилгаан бороо гэж. Тэгэлгээд. Хаа энэ тань алах юм биш ээ. Ёстой сар сайтал авах юм биш ээ. Ёстой ингээл наач зүгээр. Кинон дээр гардаг ингээл байдаг. Аюул даварчихсан нэр байгаа л да тэр. Давраад байвал давган оронд нь явуулах хэрэгтэй муусайн бичигнэдэг ба. Наадахаараа. За, энэ юу? Аа. За, гутал бороохоо хоёр сонгуулж ирэхлээ шүү дээ. <laughs> Тэгэлээ. Нутгийн ирээр. За. Явуулчихсан. Байж чи. Тэгтээ чи эхлээд тэр хаалга хаачих тай. Хаалга яа. Муухай юм даа. Цагдаа хувцас юм чи нэг хаалга хаагт энэ тэр гэж..